Энэ бол манай яралтай тусламжийн эмийн сан. Харин танад ийм эмийн сан байдаг уу? Бидэнд гараа эсгэх, халуун зүйл түлэгдэх зэрэг ахуйн гинтийн зүйл тохиолддог шүү дээ. Энэ үед ийм эмийн сан бидний хамгийн ойрын туслагч болдог. Өөртөө болоод гэр бүлийнхээ гишүүдэд эмнэлгийн тусламж эртэл эрүүл мэндийн анхны тусламж үзүүлж чаддаг байх нь хүн бүрийн хэвшүүлбэл зохих амин чухал дадал юм аа. Хэрвээ танайх анхны тусламжийн эмийн сангу бол яг одоо эмийн сантай болоорой. Танай эмийн санд юу байх стыг та мэдэх үү? Биент, спирт, хөвөн, өвчин намдаах юм, халууны шил, шахны лент, шингэн сэлбэх давас буюу хорсоол зэрэг зүйл танай гэрийн яалтай тусламжийн эмийн санд зайлшгүй байх хэрэгтэй юм аа. Анхны тусламж амнаас аварнаа. Бидний анхаарал хайхрамжгүй үйлдэлээс болоод гадны болон ахуйн хэрэглээний эд зүйлсээс гарч болох түлэгдэх, хөлдөх, хахах, ханаранд цохиулах, усанд живэх, могоо татгуулах, яс хуврах, цус алдах, хоолны хордлого авах, үе мултрах, амьтанд хазуулах зэрэг маш олон эрсдэл бий. Гадаа гудамж эсвэл ажил дээр тань хин нэгэн зүрхний шидэсний улмаас гинэд ухаан алдаж өгнөл та яах ёстой мэдэх үү? Тухайн хүний амь насыг аврахад юу чухал болохыг одоо бүгдээрээ үздцгээе. Таны ойр орчимд хэн нэгэн зүрхний цочмын шигдэс болвол та яаралтай 103 дууд төргөн тусламж эртэл суур амилуулах тусламж үзүүл. Цаг алдалгүй хийх таны эдгээр үйлдэл хүний амийг аврах болно. Танд болон таны ойр дотны хүнд анхны тусламж ашиглах шаардлага гарвал та яах ёстойгоо мэдэх үү? Хэрвээ мэдэхгүй бол яг одоо анхаарлаа нааш нь хандуулаарай. Төлөгдлтийн үед төлөгдсөн газрыг яаралтай цэвэр бөгөөд хүйтэн усаар шавшиж хатаана. Харин дараа нь ариутгсан бинтээр зөөлхөн багаараа цэврүүгийн хагалж болохгүй шүү. Яс хугарсан байж болзошгүй тохиолдолд хугарсан хэсгийг хөдөлгөлгүйгээр чиг барьж болно. Өвчин намдаах юм өгнө. Гимцэн ясны хөдөлгөөнийг хязгаарлахын тулд гимцэн яснаас дээших болон доошх үеийг хамт хөдөлгөөнгүй байх хэрэгтэй. Ийм хугарлын үед чигээ тавьж баахын өмнө шарханд халдвар оруулахгүй тул боол тэгээрэ. Нуруу нуглам хугарсан байж болзошгүй үед самбар, банд зэрэг хатуу гадаргуудээр хөвтүүлэх хэрэгтэй. Харин баг насны хүүхэд хахсан үед доош харуулж далны хооронд болгоомжтойгоор алгатна. Том хүүхдийг араас нь хүйсний дээгүүр бүслэхийгээр тэмэрч хүчтэйгээр дугтрах хөдөлгөөнийг хийгээрэй. Харин хин нэгэн хорцсон үед буулжүүлэх гэж оролдсны хэрэггүй. Хортлог үүсгэсэн зүйлийг эмнэлэг рүү авч яваарай. Хэрвээ нүдэнд хортой байдлаас орсон үед 10 минут орчим цэвэр усаар нүдэ угааж эмчит хандаарай. Харин хин нэг нь таны дэргэд ухаан алдаад унчихвал та яах ёстойгоо мэдэх үү? Мэдээж хамгийн түрүүнд түргэн тусламж дуудах хэрэгтэй. Харин энэ тусламжийг эртэл та тухайн хүний амьсгал, судасны цохилтыг хэрхэн мэдэх хэрэгтэй юм бол том хүн болон 9-оос дээш насны хүүхдэд гүрэний эсвэл шууны судсан дээр далаавар дунд хуруугаараа дарж цөөлн тэмтэрнэ. Харин нэг хүртэлх насны хүүхдэд буглагны дотор тал далаавар дунд хуруугаараа цөөлн дарахад сасагдчих байгаа биз дээ. Хүй, нэг зүйл мартах шахлаа шүү. Судсны цохилтыг үзэхэд анхаарах нэг зүйл бол судас чагнахтаа эрхий хуруугаар тэмтэж болохгүй. Учир нь эрхий хурууны өөрийнх нь судасны цохилт мэдэгддэг. Бас арьсан зузаан учир нуу мэдрэгддэг юм байна. Өчигдөр манай дүүгийн хамарнаас цус гараад ста баларсаа. Харин би анхны тусламжийн мэдлэг ойлголттой байсан учраас хамрын цус алталтыг дорхноо л тогтооч чадсан.
надад тохиолдсон шиг зүйл та нар тохиолдвол яах стыг зөвлөё. Тайван суулгаад хамрын хүндийн цусыг зөөлн нийлгүүлж гаргаарай. Дараа нь хамрыг 10 минутын турш буюу цус тогтдол сайн чимхэх хэрэгтэй. Хэрвээ ингэхэд цус тогтохгүй байвал хэсэг хөвөн авч хамрын хүндийг бөглөөрэй. Боломжтой бол эхлээд хөвөнгөө вадсын, ус төрөгчийн эсийн уусмал эсвэл эпинефрин, лидокаин болон кактус мотны шүүсээр норгоорой. Тэгээд хамрыг ахин сайн чимх. Гэхдээ 10 минутаас удаан хугацаагаар чимхэх юм уу? Толгойг нь аргаш гэдэлгэж болохгүй шүү. Хамрын бөглөөг цус тогтсны дараа хэдэн цаг байлгаад маш болгоомжтой авна. Ер нь хамраас нь байнга цус гоождог хүний хамрын нүх нь өдөрт 2 удаа баг зэрэг вадсын түрхэж байх нь зүйтэй. Эсвэл сулган давстай усаар залгах хэрэгтэй. Мөн нэмбэг, улаан лал болон бусад жимсийг идэх нь судасны хааныг бэхжүүлдэг учраас цус алдалтыг багасгадаг юм аа. Ингээ та бүхэн хамраас цус гарсан үед яах ёстой вэ гэдгийг мэдэж авлаа. Харин хэн нэгэн цахилгаан цохиолвол бид нар яаж туслах юм бол? Мэдээж хамгийн түрүүнд цахилгаанаа салгах хэрэгтэй шүү дээ. Цахилгаан цохиулсан үед мод, хунцар, саваа зэрэг гүйдэл дамжуулдаггүй зүйлсээр түлхэж цахилгаанаас сүнийг салгана. Дараа нь тухайн хүнийг дулаан хучиж, үнэртэй усаар арчиж, бүлээн юм уулгах хэрэгтэй. Цахилгаан гүйдлэр гинцэн биеийн хэсэгт ариун балт тавиарай. Өвчтөн хэрэв ухаан алдсан бол натрийн спирт үнэртүүлж нүүр рүү хүйтэн ус цацаж болно. Хэрэв амьсгал зогссон бол амнаас аманд хиймэл амьсгал хурдан хийх хэрэгтэй. Зүрх зогссон бол зүрхэнд шууд бас массаж хийгээрэй. Та эдгээр анхны тусламжуудыг цаг алдалгүй үзүүлж чадвал хэн нэгэнд амьдрал төлөвлөж чадна. Дээр дурсан анхны тусламжуудыг битгий мартаарай надаа. Өөртөө болоод өрөөл бусдад эмнэлгийн тусламж эртэл анхны тусламжийг үзүүлж чаддаг байх нь хүн бүрийн хөвшөлтөд цохох дадал юм аа. Өөртөө зориулж цаг гаргаарай. Өдөр бүр тасалбар.